Бано. Бано. Аа сайн байна уу? Хорол сүрэнтэй ярэ. Сайн байна уу? Танд орой мэндийг хүргэе. Мөн дээр нарт хороо дэлхий дээр хүний биеийг олж мэндэлсэний баярт мөч. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За тэгэхээр яг одоо тантай бас радиоос ярьж байгаа. Тэгэд энэ цаг мөчид утастаа идүүний мэдчилгээ сэтгэлийн үстэй хамтдаа ирсэн байгаамаа. Тэгэхээр өнөөдөр таны бас төрсөн өдрийн баярын өдөр тохиож байгаа юм тийм ээ. Окей. Өнөөдөр төрсөн өдөр тохиож байгаа. Ажлын найз, хорол сүрэндээ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Эрүүлэнх, аз жаргал бүгдийг хүсэн өрөө хурдан эдгээрээ гэд ажлын найз УК-гийн зүгээс мэдчилгээ дэвшүүлж байна. Окей. Үзэгслэн гоогоор өөрийгөө шимглэж, үргэлж юм мөнхөд залуу цоглог яваарай. Амьдралыг инээдээр зурж, аз жаргалын эзэн байгаарай. Хамгийн сайн сайхныг хүсье. Баярынхаа өдрийг сайхан тэмдэглээрэй гэд танд зориулаад анхан айлууны уран бүтээлээр төрсөн өдрийн дууг баяр дээр нь баяр нэмж бэлэг болгон илгээсэн байна. Тэгэхээр би энэ сайн байна уу те? Эмчилгээгээ сайн хийлгэж байна. За тэгвэл танд бас ингэж дамжуулсан байгаа. Өөрт нь одоо баяр дээр нь баяр нэмээд энэ дууг сонсгоё. Мөн дээрээс нь миний найзаас өөрөөс нь сонсхийг хүсэж байгаа нэг дуугийн асууж агаад яолоод өгөрэй гэсэн юм байна. Тэгэхээр хорол сүр маань уцаа барьж агаад энэ мэдчилгээг дуусна хүлээвэн сонсороо. Та эхний дууг сонсож байгаа хоорондоо хоёр дахь дууныхаа захиалгыг бас тайван бодож агараа. За маш их баярлаа. Хамтдаа уцаа барьж агаад мэдчилгээг сонсоё. Нэг дуу сонсоод бас эргээд уулзъя. Өдөр үгийн сайхныг хилэлцэж, өдөр бүр хүний сайнтай учирч, олны дунд ат мэд гэрэлдэж, бусдын дунд бурхан мэд хөндлөгдөж яваарай. Хүсэл мөрөөдлөөр жигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлж инэрсэн энэ л өдрөө хан хорвогд нээдэр чимглэж, үргэлж ирүүлвэж, аз жаргалаар дүүрэн сайхан барилж өмрүүлээрэ. Сайн сайхныг хүсье. Миний найз хурдан эдгэрээгээд ажлын найз УК-гийнхэн зүгээс өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа найз хорл сүрэндээ зориулсан баяр мэдчилгээг дэвшүүлж байна. Амьдрал чинь аз жаргалаар дүүрэн байг, ажил үйлс чинь бүтээлээр дүүрэн байг, хүсэл бүхэн чинь сэтгэлчлэн бүтэж байг, хүссэн бүхэн чинь биелж байх болтугай. Нар дотхор боод гэрэл болж, нас дотхор боод жаргал болж, үзмж дотхор боод чимгэн болж яваарай, үргэлж сэтгэлээсээ нээж яваарай гэж
найз хорол сүрэн дээр зориулсан баярын мэдчилгээ инхүү дамжуулан хөргөснийг хамтдаа сонссон бол эргээд бас мэдчилгээний хэзэнтэй холбогдож байна вэ? Байна уу? Тийм, тэгэхээр танд хайгалж зориулж илгээсэн өнөөдөр бас хоёр дээр нь баярын хэмжээ байгаа. Магадгүй сайхан бас нэгэн гоё эрч хүч тийм ээ. Тодорхой бас хурдан идэгрэх энэ амжилтын дээр багч гисэн бас ерөндөг болж байгаа л гэж бодож байна. Тэгээд өөрөөс нь бас сонсхой хүсэж байгаа нэг дууг энэ өөрөөр нь сонгуулаад сонсоход өөр гэсэн. Тийм. Ямар амтлаг гинэ? Манишкин. За, нэр нь юу вэ? M-A-N-E. За, Манишкин. Окей. Окей. Манишкин. Манишкин. Я тут не очень юу гарч ирж байна. Дити Японыгээс. Байна байна. Дити Японыгээс. Окей. Энэ бол сонсох болгүй яах вэ? Явуулахуд бэлэн байна. Окада. Окад шиг байна. Зориулъя гэж байна. За тэгэлгүй яах вэ? Тэгээд нөхөрлөлд мандтгаа үргэлж одоо бибиэндээ те хамгийн гоё хөдөлгөлтөөр дүүрэн хамтдаа нэг нэгэндээ төвшилцөж бүхэл л одоо жаргал зовлон бүх цаг үед хамтдаа байгаараа хамгийн сайн сайхныг хүсье. Маш сайхан нөхөрлөл байна. Ингээд хамтдаа таны захиалсан бүтээлийг хүлээн сонсоод иргэд болцъё. Loro non sanno di che parlo, vestiti sporchi fra di fango, giallo di siga fra le dita, io con la siga camminando. Scusami ma ci credo tanto, che posso fare questo salto, e anche se la strada è in salita, per quest'ora mi sto allenando e buonasera. Signore e signori, fuori gli attori, vi conviene toccarvi i coglioni, vi conviene stare zitti e buoni, qui la gente è strana tipo spacciatori. Troppe notti stavo chiuso fuori, molli prendo a calci sti portoni, sguardo in alto tipo scalatori, quindi scusa mamma se sono sempre fuori, ma sono fuori di testa, ma diverso da loro, e tu sei fuori di testa, ma diverso da loro, siamo fuori di testa, ma diversi da loro, siamo fuori di testa, ma diversi da loro. Io ho scritto pagine e pagine, ho visto sale poi lacrime, questi uomini in macchine, non scalare le rapide, scritto sopra una lapide, in casa mia non c'è Dio, ma se trovi il senso del tempo risalirai dal tuo oblio, e non c'è vento che fermi la naturale potenza, dal punto giusto di vista del vento senti l'ebbrezza, con la lincera alla schiena ricercherò quell'altezza, se vuoi fermarmi di testa prova a tagliarmi la testa, perché sono fuori di testa, ma diverso da loro, e tu sei fuori di testa. Ирхэс нара тойронд ирэх тэнхэлгэн чи билээ. Эрдэнтэн мэрэгч чамайг жаргах гэж сургаал номоо хайрладаг билээ. Энэ цэлмэг хөөг тэнгэрт минь алгасалгүй нар сар хүртэл чиний төлөө ээлжлэн хөрж мандаж байдаг юм аа. Будан тийм орчин чамайг бусдыг өөрөөс илүү хайрлаж сураарай гэж бурхад чамайг эмэгтэй хүн их хүн болгосон билээ. Найз минь бүсгүй минь өглөөс өрөөд нэмсэглэж байгаа. Өнөөдөр хоёр маргаашаасч үн цэнтэй шүү. Эрүүлэнхийг сайн сайхныг хүсье гэж. Өнөөдөр төрсө өдрөнд хүрэж байгаа найз хорл сүрэндээ зориулаад Окагийн зүгээс. За энэ хоёр бүтээлийг мэдээж мэнчилгээ нээдсэн маа. Найзтай зориулаад хэлгээч байна. Гайхалтай эрчүүч, гайхалтай сайхан аялгыг бид бүхэн хамтдаа хүлээн сонсон бол эргээд бас энэ цагийн гол дүртэйг эргээд холбогдож байна. Байна уу?
байна. За маш гоё сэтгэл сэргээсэн, урам хөглсөн маш гоё урам мэтэлийг хамтдаа сонслоо. Тэгэд танд бас өнөөдрийн баяр дээр баяр нэмж чадсан болов гэж итгэж байна. Тэгэлгүй яг одоо ука бас сонсоод маш их баяртай байгаа гэж бодож байна. Тэгэд та их сайн сайхныг хүсье. Тэгэд биеэн сайн амчилүүлээрэ, хурдан идгээрэ. Тийм үү. За тэгвэл та их хоёуланд нь бас маш гоё хурдан идгээрэ. Хоёлаа гоё ирчүүчтэй ураа. Хоёлаа маш гоё цоглог сайхан бүсгүүчүүд энэ үргэлж одоо өглөө бүрийг гэгээлэг тий өглөөний тунгалаг нар адил дандаа сайхан сэтгэлээр өгтөж байгаарэ. Дандаа өөдрөг ирчүүчээр дүүрэн байгаарэ гэж үсэ. Ингээд энэ өрөөг сайхан өнгөрүүлцгээгээрэ. Сайн сайхан үсэ. Баярын сайхан нэмдэглээрэ. Баярлалаа. За баяр та.